sul sonno. За энэ хууль хизээнээс гэлж хэрэгжүүлэхэд төрүүлж байгаа вэ? Нэгдүгээр. Хоёрдугаар энэ бас засгийн газрын бүрэн хөтөлбөрч орсон байгаа. Жижиг дунд бизнесийг дэмжих банкны бүтэц зохион байгуулалтыг хийнэ гэсэн энэ тал дээр хэрэгжиж байгаа төрүүлж байгаа асуудлууд байна уу? За гуравдугаар банкны тухай хууль байгаа. Гэхдээ энэ 20% гэдэг бол миний ойлгож зүгээр анхудаа хэрэгжиж байгаа асуудал биш. Энтэй холбоотой арилж байгаа банкнуудын өөрийн хөрөнгийг нэмэгдүүлэх асуудлууд Монгол банкны ерөнхийлөгчийн тушаа шийдвэр гарч ирсэн 2-3 жилийн өмнө. Энээс яг одоо хідэн банкныхан хідэн өртөө хэрэгжсэн бэ? За дараагийн асуулт яг өнөөдрийн арилж байгаа банкнуудын хэмжээнд одоо төлбөрийн чадваргүй болсон эсвэл эрсдлийн сан нэмэгдсэн хичнээн банк байгаа вэ? За эцэст нь 90 зүгээр нөлөө бүхий хувьцаа эзэмших тэтгэврийн хувьцаанд нь одоо эзэмшигчийн бүтцэд өөрчлөлт ороход Монгол банкны зөвшөөрөл авнаа. За тэр нь бол бас тодорхой хэмжээнд 5-аас дээш хувьцаа болгон ч нөлөө бүхий хувьцаа эзэмших гэж явдаг байх. Гэхдээ Монгол банкн дээр бас одоо үнэхээр нөлөө бүхий хувьцаа эзэмшигч, за холбоотой этгээд хувьцаа эзэмшигч байх байхгүйгээд асуудлууд өмнө хүртэл эргэжүүлсэн. Гэхдээ энэ өнөөдөр хүртэл бас эргэж ирж байгаа зүйл байхгүй. Цаасан дээр одоо тодорхой хувьцаа эзэмшигчд нь хоорондоо холбоогүй юм шиг мэт болох цаагаараа бүгд холбоотой. Тэгээ банкнууд өөрсдөө одоо уулуурхаа зам дэд бүртгэц барилга байгууламж гээд орохгүй салбар байхгүй, хурууд өгөхгүй газар байдаггүй зарим банкнууд бий. Эннээс болоод банк банкараа байж чаддгүй юм эрсдэл бидний өмнө уламжчаад байгаа тав бүгдээрээ мэдчихв байгаа. Тэгэхээр энэ хувьцаад болгоод 20% дээшгүй байх гэж байгаа цаадад ямар хяналт тавигдах юм бэ? Монгол банкны хяналт хамгийн чухал. Тэгээд тойрч одоо тойруулж явж байгаад өөрсдөө бүгд нэг мэтгэ 100% хувьцаа эзэмшигч харахад өөр өөр этгээдүүд байдаг. Ямар нэгэн хэлбэрээр за ажлын хэсгийн дараа Ганнибал ямар төсөнг шүү. За амар сайхан гишүүний асуултанд хариулъя. За хууль батлагдсан өдрөөс хэрэгжиж эхэлнэ. За хууль заасан тодорхой хугацаанууд байгаа. 2022 оны 6 сарын 30-нд гээд арилжааны банкуд компанийнхаа хэлбэрийг өөрчлөх ёстой. Нээлттэй юм уу, хаалттай хувьцаат компани хэлбэрийг өөрчлөх ёстой. 2023 оны 12 сарын 31-нд гэхэд 20% хязгаарлалтандаа бүгд одоо нийцсэн байх шаардлагатай байгаа. За хоёрдугаар асуулт болохоо жижиг дунд үйлдвэрлэгчдийг яаж дэмжих, ямар нэгэн заалт орсон уу гэж байна. Яг тийм заалт бол ороагүй байгаа. Бидний харж байгаагаар болохоор энийг ажлын хэсэг дээр бас ярилцсан. Зах зээлийн яг дүрм журм жамаараа яваад банкуд нь яг ямар зах зээлийнхаа сегментэд яаж үйлчлэх үү, яаж хоорондоо өршөлтөх үү гэдэг зарчмаараа явна хаа гэж бодож байна. Энэ дээр бол хүчээр одоо тийм жижиг дунд ч юм уу бусад одоо салбарыг дэмжих ёстой гэсэн тийм зүйл заалт ороагүй байгаа. За банкны өөрийн хөрөнгө болон эрсдэлтэй банкны асуултыг бол Монгол банкны төлөөлөл хариулна хаа гэж бодож байна. За нөлөө бүхий хувьцаа эзэмшигчдийн эцсийн өмчлөгчийн Монгол банк хянана. Анх одоо жишээлбэл арилжааны банк IPO хийхэд тэр шаардлага нь бол Монгол банк хянаад зөвшөөрлөө олгоно. Энэ дээр гол нэг заалт орсон юу гэхээр өмнө эцсийн өмчлөгч нь компани муу итгээд байна гэж байсныг хүн гэж оруулсан. Яг тэгвэл зарим банкуудын өмчлөгч нь болохоор компаниуд байдаг. Зарим нь офшорч байдаг тийм тохиолдол байгаа. Тэгэхээр тэр офшор юм уу тэр гадны компани юм уу аж ахуй нэгжийн цаана хэн байна гэдгийг бас тогтоох тийм шаардлагатай нөхцөлд орсон байгаа. За 20% лимит хэрвээ 2023 оны 12 сарын 30 За Жамлын Ганбатар эдийн засгийн байгууллага орондох. За амар сайхан гишүүний асуултанд тэр манай ажлын сэх ахлагч бас амжилтсэнгөө тэгээд товчхон хариулчихье. Ер нь бол энэ үйл ажиллагааны үр дүнд хамгийн түрүүнд бол зээлийн хүү бууна гэдэгт бол итгэж байгаа. Бууна. Тэр тохиолдолд одоо энэ утгаараа бол
жижиг дунд үйлдвэрүүд эрхлэгч нарт бол үүсэж байгаа дарамт багасна гэдгийг бол энэ хууль одоо гарснараа бол тодорхойлно. За мөн тэр 20% та холбоотой зүйл дээр хэлэхэд одоо мэдээж гэр бүлийн ойр дотны тэр хамаарал бүхий хүмүүсээс гадна хамтран бизнес эрхэлж ийсэн эсвэл тэр одоо өөрсдийнх нь одоо их ойрхон хүмүүст тэр хувьцаа очихгүй байх талаар Монгол банк хатуу хяналт тавьж ажиллана. За мэдхгүй гэхдээ амьдрал баялаг учраас одоо Монгол банк одоо энийг сая тэр амар сайхан гишүүний хэлж байгаа бүр гадуур дамжаад тэ гадаад улсуудаар дамжаад одоо ингээд өөрсдийнхөө одоо гадны хөрөнгө оруулалт нэрээр одоо энэ зүйл болчихгүй гэдэг боломжтой бас байна. Энэ талаар одоо Монгол банк анхаарч ажиллах ёстой. За баярлалаа. Тэгээ Монгол банкны ерхэлэгч логс руу хариулъя. За гарал үүслийн төр чинь шалгадаг штеп юм уу гээ. За амар сайхан гишүүний асуултанд дэмж хариулъя. Эхний асуулт нь жижиг дүнд үйлдвэртэй холбоотой юугаар бол Монгол банкны мөнгөний бодлогын зөвлөөр гарсан шийдвэрээр 14-р үйлрэлд 20 оны 4-р үйлрэлд 230 тэрбум төгрөгийн юм их ус репо сангуучлал дээр яваад ер нь бол 300 сая 1 тэрбум гэдгээр яваад дандаа жижиг дүнд үйлдвэрт энэ сангуучлалт их ус өчөөд явж байгаа. За энэ 1-р үйлрэлд бол дахиад 250 тэрбум төгрөг тавьсан байгаа. Энэ нь өөрөө бас яг энэ чиглэлээр ингээд хүрэх байхаа гэж бодож байгаа. За тэр холбогд хэтгээдтэй холбоотой зүйл дээр бол энэ хууль дээр бол маш тодорхой байгаа. Эцсийн өмчлөгч гэдэг. Эцсийн өмчлөгч гэдэг нь бол яг хувь хүн дээр очиж яаж байгаа. Тэгэхээр дунд нь хичнээн олон компаниар дамжаад яаж яаж явсан хамаагүйгээр яг хувь хүн дээр очих учраас ингээд хувь хүний мэдээлэл нь гарч ирнэ. За хувь хүний мэдээлэлтэй холбогдуулаад угаасаа улсын бүртгэлийн газар дээр бол холбогд хэтгээдийн нарийн мэдээлэлүүд угаасаа байдаг учраас тэмчээнээсээ бол холбогд хэтгээд нь бол тогтоогдно гэж харж байгаа. За тэгээ ер нь бол мөнгө баг туризмдээ тэмцэх хуулиараа ч гэсэн хүн болгоны ямар юугаараа холбоотой вэ гэдгийг ингээд гаргадаг юм. За манай энэ хуулийн дээр бол яг холбогд хэтгээд гэдэг дотор бол яг садан төрлийн холбоотойгоос гадна бизнесийн бас нэгдмэл сонирхолтой зүйлүүдээр нь бас холбогд хэтгээдийг тодорхойлохоор заасан учраас бол энэгээр гарч ирэх байхаа гэж бодож байна. За одоо эрхэм хүчин гонгорын дамжны юм.